Үзэгч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Улсын хурлын 5 газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс бэлтгэдэг Улсын хурлын цаг тойм эхэлж байна. Эхний мэдээ. Парламент 2019 оны улсын төсвийг хэлэлцэж байна. Нийт 4 хэлэлцүүлгээр батлах төсвийн тухай хуулийн төслийн 2 дахь хэлэлцүүлгийг өнгөрөх 7 хоногт дуусгалаа. Эх оны төсвийн талаар мэдээллийг одоо хүргэе. Улсын хурлын чуулганы пүрэв гарагийн хуралдаанаар 2019 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2019 оны төсвийн тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2019 оны төсвийн тухай хуулийн төслүүдийн 2 дахь хэлэлцүүлгийг хийлээ. Хуралдаанаар сангийн сайдын төсвийн багцад туссан гадаад зээл тусламжийн ашиглалт санхүүжигч зардлыг 129 тэрбум 219.9 сая төгрөгөөр, агаар орчны бохирдлыг бууруулах арга хэмжээнд төсвөлсөн санхүүжилтийг 80 тэрбум төгрөгөөр, боловсролын зээлийн санд төсвөлсөн санхүүжилтийг 42 тэрбум төгрөгөөр. Гэгчлэн нийтдээ 263 тэрбум 219.9 сая төгрөгөөр зардлыг бууруулж, энэ мөнгийг 2019 онд хөтөлбөр төсөл арга хэмжээ санхүүжүүлэхийг гишүүдийн олонхын дэмжлээ. Харин хүүхэд хамгааллын арга хэмжээнд зарцуулахаар төсвөлсөн санхүүжилтийг 5 тэрбум 600 сая төгрөг, жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас олгох хөнгөлөлттэй зээлд зориулж 47 тэрбум төгрөг, сүүний урамшуулал олгоход зориулж 4 тэрбум төгрөг, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих санд 8 тэрбум төгрөг, хилмигдэгчдийн ар гэрээхэнд хуулийн дагуу олгох нөхөн олгорын санхүүжилтэнд зориулж 5 тэрбум төгрөг нэмж тусгах саналууд олонхын дэмжлэгийг авсан юм. Ер нь бол төсвийн бодлогын гол зорилго нь бол ихээр хөгжлөрөө л одоо явж байгаа юм. Ард иргэдийн амьдралыг өөдөн татж байгаа юм. Өнөөдөр нэг хүний нэг төрөл ажиллаж байгаа нэг хүний ч юм уу нэг айлын бодит орлого нэг сая төгрөг байлаа. Тэрийг яаж сая 200 болгох? Яаж сая 500 болгох? Энэ бодлого бол төсвийн бодлого бол одоо байнга гэж явж байгаа юм. За тэгэхээр энэ жилийн орлого талд нь ингээд задлаад харъя тийм ээ. Орлого талаа бол ер нь энэ 2018 оныхоо төсвийн төсвөлж байснаас бол ер нь 25% хүртэл нэлээд өсөлтөд тавьсан байна. За энэ жилийнхээ хүлээгдэж байгаа гүйцэтгэл, өөрөөр хэл энэ жилийн хүлээгдэж байгаа гүйцэтгэлүүд төлөвснөөс нэлээд давж гарах юм хүлээлттэй байгаа шүү дээ. Тэрнтэй харьцуулах юм бол 15-6% байна. За тэгэхээр энэ орлого бол одоо янз бүрээр одоо шүүмжил дагуулж байна тийм ээ. Нэлээд одоо бас мөрөөдлийн бод бус гээд тэгэхээр энийг үл тэгж харахгүй байгаа. За миний хувьд бол энэ харинч засгийн газар бүх боломжоо шавхаад орлогоо нэлээд том зорилт тавьчихгүй гэж харж байна. Тэгэхгүй бас бодит орлогоос нэлээд доогуур төсвөлчөөд тэгээд одоо жилийн дундуур төсвийн тодтгол хийн, манай орлого давж гарлаа, энэ талтаа бид зарлага нэмэх хэрэгтэй. Тэгж одоо төсвийн сахилга батаа алдахгүйгээр боломжит одоо яг хурж болох бодиттой зорилттой тавиад явах нь тэгж одоо бид урагшаага харах нь хоёр талаас засгийн газар талаасаа ч тэр их хурл талаасаа ч тэр засгийн газар одоо шаардаж хяналт тавьж тэр зорилтонд өөрөхийн тулд юу хийж байна ингэж ажиллахад бол илүү юмнууд олон зүйлүүд тодорхой болж байгааг харагдаж байна. 2019 оны төсвийн тухай хуульд орлогыг инхүү тооцсон бол зардлыг хэрхэн тооцож байна вэ? Хөрөнгө оруулалтын зардалд зарцуулах зардлын талаар цалингийн зардлын хувьд бол энэ инфляцтай холбогдоод бол нэмэгдэх ёстой, энэ бол нэмэгдэх ёстой. Тэгэхгүй төрийн албан хаагч нарын одоо мөнгө орлогын аюул эдийн засгийн аюулгүй байдал алдагдана гэсэн үг шүү дээ. Тэгэхээр цалингийн нэмэгдэл бол инфляцтай уялдсан байна. Тэтгэврийн тэтгэмжийг бол мөн одоо төсвийнхөө боломжоор нэмэгдсэн байна. Тэгэхээр энд бол үргүү зардал бий бол харьцангуй одоо бодиттой байна гэж харж байгаа. Улсын хурлын чуулганы пүрэв гарагийн хуралдаанаар инхүү 2019 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2019 оны төсвийн тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2019 оны төсвийн тухай хуулийн төслүүдийн 2 дахь хэлэлцүүлгийг хийж дуусган 3 дахь хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороонд шилжүүллээ. Сонгуулийн хуулийн шинэ төслүүдийг Улсын хурлын 2018 оны намрын чуулганаар хэлэлцэхээр төлөвлөсөн. Улсын хурлын ерөнхийлөгч орон нутгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийг тус нь бие даасан хуультай болгохоор төслүүдийг боловсруулснаа төрийн байгуулалтын байнгын хорооноос энэ 7 хоногт улс төрийн нам иргэний нийгмийн байгууллага эрдэмтэн судлаачдын төлөөллөөр хэлэлцүүлсэн юм. Хэлэлцүүлэгт оролцогчид нэр дэвшигчдийн хариуцлагыг сайжруулах, иргэдийн сонгуулийн оролцоог үүргэжүүлэх, намуудыг эвсэл байгуулах боломжоор хангах шаардлагатай гэж үзэж байгаа юм байна. 2015 онд баталсан сонгуулийн хуулиар ерөнхийлөгч улсын хурал орон нутгийн сонгуулийн харилцааг нэгдсэн нэг хуулиар зохион байгуулахаар хуульчилсан юм. За өмнөх жилүүдэд болсон сонгуулиас дүгнэхэд холбогдох хуулиудыг нэг мөр ойлгож, дагаж мөрдөхөд хүндрэлтэй байгааг нам эвсэл нэр дэвшигчид илэрхийлж иржээ. Одоо боловсруулаад байгаа энэ хуулийн төсөлд царцаа гэж нэрлэгддэг шилжилт хөдөлгөөний зохицуултыг тусгажээ. Улсын хурлын сонгуулийн тухайд бол яг шилжилтийг ингээд байхгүй болгоё, хоригложё гэдэг юм гэхээр бас арай бас боломжгүй болчиход. Яалчгүй одоо юу гэдэг
шилжих юм шаардлагатай болвол шилжиж. Гэхдээ хамгийн гол нь тэр зорилгын зааж өгөө. Өмнө сонгуулийн тухай хууль дээр бол үндсэндээ тийм зорилго байхгүйсэн. Тэгэхээр эрүүл мэнд болон албан ажлын зайлшгүй шаардлагаар л сонгогч шилжээ. За энэ шалтгааныг нэмэхээр магадгүй тодорхой хэмжээний сонгогчийн шилжилтийг бас багасгах юм боломжтой гэж үзсэн байж байгаа. Хилцүүлэгт оролцогчдод сонгуулийн тогтолцоог цогцоор нь өөрчлөх талаар байр суурь илэрхийлсэн. Үндсэн хуулийн өөрчлөлтийн асуудал яригдаж нийгэмд хүлээлт үүсгэж байгаа ийм үед засаглалын асуудлаа тодорхой болгож байж сонгуулийн хуулиа ярилцах, сонгуулийн сурталчилгаа санхүүжилтийн хяналтыг хэрхэн боловсронгуй болгох, намууд тэгш өрсөлдөх боломжийг хэрхэн хангах гэх мэт нийтлэг санал асуултыг тавьж байсан юм а. Өнөөдөр бид нар ямар засаглалтай болчиход байгаа юм тийм ээ. Үндсэн хуультай бараг ижил тэнцүү жахам ач холбогдолтой сонгуулийн хуулийн тухай бид нар ярих гэж байна шүү дээ. Энэ сонгуулийн хуулийн үнэхээр тийм нийтлэг хэшигт нийцсэн тэгшэрхтэй сонгуул явуулах тэр үнд зүйлс концепцтэй хийх гэж байгаа бол улсын намын тухай ойлтойгоо хамт хий. Шударга зөв яг оноо тохирсон тэр хариуцлага шийтгэлийн одоо тавиах тэр нь зайлшгүй байдаг ийм юмыг л одоо бид сонгуулийнхаа хуулинд одоо суулгаж өгөх шаардлага байна. Өнөөдрийнхөө хүчин төгөлдөр байгаа үндсэн хууль тэгээд зэцгийн дүгнэлт гарцсан юм байгаа. А нэмэлт өөрчлөлт оруулаад тогтолцоог өөрчлөлийн асуудал яригдлаа гэж бодъё. Тэгвэл 20 оны 7 сарын 1-ээс хойш үйлчлээ шүү дээ. Тэрийг хүлээх юм бол одоо бах байдаг хуучин хуулиараа л орно. Тийм учраас одоо байгаа хуулиа бас одоо зарим зүйлүүдийн засаад орох ядахтай шаардлага байна. Улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн төсөл нь 12 бүлэг 90 зүйлтэй улс төрийн намууд нэр дэвшигчид хууль зөрчил хөдөлмөрийн хөлсний доод хэмжээгээр торгодог байдлыг өөрчилж эргүүлэн татах, иргэдийн сонгуулийн оролцоог үүрэг болгох, улс төрийн намын санхүүжилт, түүнд хийх аудитын шалгалтын талаар наривчилсан зохицуултыг сонгуулийн хуулийн төслүүдэд оруулах талаар байр сууриа илэрхийлж байна. Ер нь бол энэ сонгуулийн хуулинд одоо эвслийг бол бүх тохиолдолд задлахаар залтууд аягүй их орж ирсэн байж байгаа. Тэгэхээр энийг бол бид нар бас аль биесээр бичгээр бол энийг яаж өөрчлөх ёстой гэсэн залтуудын нөхцөлтүүдийг өгсөн байж байгаа сонгуулийн ерөнхий оронд. Төлөөлийн төв байгууллагаас сонгогдох нь Монгол хүний үүрэг байгаасаа тий. Тэгэхгүй өнөөдөр зүгээр шүүмжлээд байдаг нэг хэсэг ихэнх нь сонгуулаа өгдөггүй тэнийг хөдлөө ямар нэгэн хариуцлага хүлээдэг. Бидний одоо 28 жил тийм ээ мөргөж ирсэн ханыг авч үзэх юм бол улсынхаа байдлыг авч үзэх юм бол асуудал бол зохион байгуулалт удирдлагт биш байгаа юм. Хэдийгээр өмнө нь болохоор үндэсний аудит болон сонгуулийн ерөнхий ороонд одоо мэдээлэл дамжуулагдах байдлаар юм зохион байгуулалтгүй зүйлүүд гарч ирж ирснийг хэдийгээр сайжруулад үндэсний аудитын газар хариуцах ёстой гэдэг тодорхой залтууд орж ирсэн боловч бусад төрийн байгууллагуудын хяналтыг байхгүй болгоцсон байгаа байхгүй. Санал хэлсэн хүмүүсийн ихэнх нь энэ удаагийн хилцүүлгээс гарсан саналуудыг хуулийн төсөлд нэмж тусгасны дараа дахин хилцүүлэг өрнүүлэх шаардлагатайг ажлын хэсэгт санал болгосон юм а. Агаарын бохирдолтой холбоотой сэдэв өнгөрөгч 7 хоногт парламентаар хилэлцсэн гол асуудлын нэг байлаа. Мягмар гарагт байгаль орчин хүнсгдээ аж ахуйн байнгын хороогоор агаарын бохирдлыг бууруулах талаар улсын хурлын болон байнгын хороодын хамтран баталсан тогтоолын биелэлтийн талаарх байгаль орчин аялал жуулчлалын сайдын мэдээллийг сонссон юм а. За өргөдлийн байнгын хороогоор үндэсний аудитын газраас цэвэр агаар санд хийсэн гүйцэтгэлийн аудитын тайланг хилэлцсэн юм. Байгаль орчин хүнсгдээ аж ахуйн байнгын хорооны мягмар гарагийн хуралдаанд байгаль орчин аялал жуулчлалын сайд агаарын бохирдлыг бууруулах талаар улсын хурлын болон байнгын хороодын хамтран баталсан тогтоолын биелэлтийн талаар мэдээлэл хийлээ. Агаарын бохирдлыг бууруулах гол ажлын нэг бол шөнийн тарифын хөнгөлт байгаа. Өнөөдрийн байдлаар нийслэлийн 6 дүүргийн 117 мянган өрхөд 11-р 2017 оны 11 сарын 1-ээс 2018 оны 4 сарын 1-ний өдрийг хүртэл 5.9 төгрөгийн татаасыг эрчим хүчний салбарт өгсөн байгаа. Энэ татаасны тооцоолсон иргэдийн 15.2% захилгаан халаагаар ашигласан гэсэн мэдээлэл бидэн дээр байна. Улсын төсвөөс 23 төгрөг, нийслэлийн төсвөөс 4 төгрөг, нийтдээ 27 төгрөгөөр 68 халаалтын 100-ыг одоо нэгдсэн төвлөрсөн дулаан хангамжинд холбоод энэ маань ажилдаа эхлээд явж байна. Энэний хүчинд 70 мянган тонн түүхийн нүсний хэрэглээг бид одоо бууруулсан гэсэн тооцоол гарч байгаа. За сайдын энэхүү мэдээлэлтэй холбогдуулан улсын хурлын гишүүн Баатар-Билэг Тэрвиш Давг Мурат Болорчлон инх хоёр нар асуулт асууж санал хэлж байр сууриа илэрхийлсэн юм. Агаарын сэлгэлт гэдэг нэг юм байгаа. Улаанбаатар энэ туулын хөндийн агаарын урсгал. За энэ урсгалын талаар мэдээлэх хүн байна. Тэгэхээр энэ салхины урсгалыг тооцсон, үзсэн, зургалсан зүйл байна уу? Хэд хэдэн төрлийн саналууд бол ирдэг.
одоо богдхан уулыг нэвтлэх, түнэл гаргах, за мөн одоо хойд Чингэлтэй уулын хойд хэсгийг сэтлэгч гэдэг юм уу олон төрлийн судалгаанууд, саналууд бол ирдгээ. Тэгэхдээ энэ бол яг шинжлэх ухааны судалгааны үндэстэй гэхээр бол аль нь одоо боломжгүймаа гэсэн ийм одоо судалгаанууд байгаа. Би Эрс арга хэмжээ авах арга байдгүй юм уу? Энэ шилжих төлөвлөгөөний зогсоогооч. Хотоос нүүлгэх урамшууллын асуудлуудыг наад мөнгө зарцуулаач. Энэ улаан хотын төрийн байгууллагууд болон ихтэй сургуулиудыг Улаанбаатараас гаргаач. Шилжилт хөдөлгөөнийг зогсоох бол шийдвэр бол гарцсан. 1 жил бид нар туршаад үтсэн. Хоёрт нь 1 жил туршаад одоо зогсоогоод үтсэн. Ахиж өгөх газар байхгүй. Ахиж одоо юу гэдэг нүхэн жорлон яндан нэмэх одоо биднэрт газар байхгүй. Тийм учраас бол шилжилт хөдөлгөөнийг түр хугацаагаар зогсооё гэсэн ийм шийдвэр бол гаргацсан. Хоёрт нь энэ асуудлаа танилцуулаад засгийн газраас 2020 оны 1 сарын 1-ний хүртэл ахиж одоо энэ арга хэмжээгээ хэрэгжүүлээ гэдэг. Байгаль орчин аялал жуулчлалын сайд Цэрэнбат агарын бохирлыг бууруулах чиглэлээр 2019 оны төсвийн төсөл тусгагдаад байгаа ажлын талаар мөн мэдээлэл өгсөн юм а. Өргөдлийн байнгын хороо 5 гарагийн хуралдаанаараа агарын бохирдлоо тэмцэх чиглэлээр өнгөрсөн хугацаанд зарцуулсан хөрөнгө ажлын үр дүнгийн талаар үндэсний аудитын газраас цэвэр агаар санд хийсэн гүйцэтгэлийн аудитын тайланг хэлэлцсэн юм а. Үндэсний аудитын газрын тэргүүлэх аудитор Од Гэрэл 2008 оноос 2016 онд агарын бохирлыг бууруулах чиглэлээр холбогдох байгууллага албан тушаалтнууд ажиллахдаа ямар зөрчил гаргасан тогтоогдсон талаар хийсэн мэдээлэлдээ төрийн байгууллагуудын мэдээлэл зөрүүтэй тухайн арга хэмжээ агарын бохирлыг хэрхэн яаж бууруулсан талаар судалгаа мэдээлэл байхгүй, дотоод хяналт хариуцлагын тогтолцоо байхгүй. Асуудал хариуцсан байгууллагын харьяалал солигддог байдал нь төсөл хөтөлбөрийг тууштай хэрэгжүүлэх боломжгүй болгож байна гэсэн юм а. За мөн тэрээр архивт хадгалсан байх ёстой мэдээллүүдийг устгасан нь аудит хийх явцад хүндрэл учруулж байсан талаар дурдлаа. Энэ удаагийн аудитаар олон зөрчил илэрсэн бөгөөд зарим зөрчлийг хууль хяналтын байгууллагад шалгуулахаар шилжүүлсэн талаараа мөн мэдээлсэн юм а. Үндэсний аудитын газрын тайлан мэдээлэлтэй холбогдуулан гишүүд асуулт асууж санал хэллээ. За агарын бохирдлыг бууруулах чиглэлээр улсын төсвийн урсгал зардлаас 97.7 тэрбум, улсын төсвийн хөрөнгө оруулалтаас 54.9 тэрбум, нийслэлийн төсөв хөрөнгө оруулалтаас 9.2 тэрбум. За ингээд нийтдээ нэг 164.1 тэрбум төгрөг зарцуулжээ. Гадаадын зээл тусламжаас 104.7 сая $. За дээр нь 48.6 сая $-ыг буцалтгүй тусламжаар гэдэг ингээд асар их мөнгө авсан байна. За энэ мөнгө яг одоо хэд хэдэн онд гараа явчих. За оноор нь авч үзэхэд 2008 онд 4 тэрбум дотоод их усрээс нь биглээд хэлээ. За 2009 онд 3.3, 2010 онд 5.6, 2011 онд 44.7, 2012 онд 45.2, 2013 онд 32.3, 2014 онд 13.8, 2015 онд 5.7, 2016 онд 9.5 тэрбум төгрөгийг дотоодын их усрээс улсын болон нийслэлийн төсвийн урсгал болон хөрөнгө оруулалтын төсвөөс зарцуулсан байж байгаа. За мөн хөрөнгө оруулалтын Монгол Улсыг хөгжүүлэх сангаас 2008 онд 2.1 тэрбум төгрөгийг зарцуулсан байж байгаа. За гадаадын зээлээс бол ашиглалтын хувьд сангийн амны ирүүлсэн мэдээгээр авч үзэхэд 9 онд 0.3, 10 онд 1.3, 2011 онд 52.9, 13 онд 2.2, 14 онд 32.2, 15 онд 9.2, 16 онд 6.6 ингээд 104.7 сая $-ын зээлийн хөрөнгийг зарцуулсан байж байгаа. За тусламжийн 48.6 сая $-ын хувьд бол сангийн ам бол тусламжийг тэр болгон бүртгэж оноор нь гаргаж ирүүлээгүй гэдгээр одоо нэгдсэн дүнгээр 48.6 тэрбум төгрөгийг зарцуулсан гэсэн ийм мэдээг өгсөн байж байгаа. Бид нар бол яг бүрийн эрхийнхээ хүрээнд одоо Эрс байлиг эрчим хүчний сайдд нийслэлийн засаг дарга мөнх баярт за байгаль орчин ногоон хөгжлийн сайд оюун цэвэр агаар сангийн захирал
баасан ингээд энэ улсуудад бол хугацаатай зөвлөмж албан шаардлага өгч ийсэн. Гэвч өнөөдрийг хүртэл албан шаардлагын маань бэлдийг бол одоо хуулийг зөрчөөд ирүүлээгүй. За тэгэхээр одоо бид ерөнхий сайдд бол нэр бүхий албан тушаалтнуудтай холбоотой одоо зөвлөмжийг өгж байгаа. За гэхдээ бас улс төрийн шалтгаанаас болоод яг одоо өнөөдөр ажил харьж ирсэн тухайн үед байсан улсууд нь бол яг энэ өнөөдөр энэ албан тушаал дээр байхгүй байгаа учраас бас аудитын дүгнэлтэнд бас бэрхшээл учирч байна. За ИИХ-ын үндэсний аудитын газраас 2018 онд цэвэр агаар санд хийсэн гүйцэтгэлийн аудитын тайлан сонссны дараа байнгын хорооны дарга оюун чимэг улсын их хурлын гишүүдээс гаргасан саналыг тусган засгийн газарт байнгын хорооны хуралдааны тэмдэглэлээр чиглэл өгөх зүйтэй хэмээлээ. За үзэгчдээ бид агаарын бохирлыг бууруулахын асуудлаар Баатар улсын гишүүнийг студид урьж яриулаад байна. За тэгэхээр 100 тараахаас эхлээд шөнийн цахилгааныг тэглэж үзлээ. За мөн одоо шүүлтүр нийтийн тээврүүдэд тавих гэх мэтчлээ яг олон ажлуудлыг хийлээ л дээ. Гэхдээ өнөөдөр яг дөрвтэй утаа буурсан үзүүлэлт бол байхгүй байна гэсэн судалгаа гарсан байгаа. Ер нь яг хүндээ энэ гүйцэтгэж байгаа энэ хүмүүндээ асуудал байна уу? Эсвэл энэ төсөөлж байгаа санхүү мөнгөндөө байна уу? Эсвэл энэ шийдлээ олохгүй байгаа ажлуудад байна уу? Та юу гэж харж байна? Олон талын шалтгаан байна. Улсын их хурлаас байгуулагдсан ажлын хэсэг бас өнгөрсөн жилийн хугацаанд маш олон байгууллага, албан тушаалтнууд, ажил хариуцсан хүмүүстэй яг энэ асуудлаар санал солилцсон. За шийдлээ олохгүй байгаа байсан юмнууд байна. Жишээлгээд одоо дулаалгын асуудлаар ч гэдэг юм уу. Одоо өнгөрсөн хугацаанд агаарын бохирдол бууруулах чиглэлээр маш их мөнгө зарцуулсан. Оновчтой бус шийдлэр мөнгө зарцуулсан зүйлс маш их байна. Өнөөдрийн бас аудитын дүгнэлтээр ч гарч ийн л. За хоёрдугаар төрөн мөнгөний асуудал байна. Үнэхээр яг нэг тодорхой ажлыг барьж яваад яг одоо төлөвлөсөн хэмжээнд нь санхүүжилтийг нь тавьсан тохиолдол бол ер нь бараг байхгүйтэй адилхан юм байна. 100%-ыг нэг удаа өргөн хүрээнд тараасан юм байна. Тэгвэл тэрийг 2 жил дараалуулад тараацсан. Тэгвэл тэрэн дээрээ зохион байгуулалтын хувьд алдаа гараад хяналт тавьж чадаагүй нэг ийм асуудал гарсан. Бусад юмнууд дээр одоо ингээд шүүлтүүр тавих асуудал энэ жил яригдэж байна. Дээр нь одоо мэдээж орон сууцчлуулах бол хамгийн төгс шийдэл. Цахилгааны тарифыг одоо шөнийн тарифыг тэглэх асуудал яригдэж байна. Гэхэд бид нар цахилгааны одоо хөнгөлтийг нэг айлд хангалттай хэмжээгээр хөнгөлт үзүүлж чадахгүй. Жишээлбэл нэг айлд 700 мегаватт цахилгааны хөнгөлт үзүүлдэг, нөгөөх нь цахилгаанаар халаадаг шийдлэр байшингаа халаах гэхээр 10 хоноод лимит нь дуусчдаг. Үлдэж байгаа 20 хоногт нь нүүрс төлснөөс илүү зардал гарч байна гэдгсэн. Тэгэхээр энэ дээр бол одоо яг ажлын хэсэг дээр орчны бохирдол бууруулах үндэсний хорон дээр сайн ярих хэрэгтэй юм байна. Бидний зүгээс байгаль орчны сайд бөгөөд орчны бохирдол бууруулах үндэсний хорооны даргад тавьж байгаа шаардлага бол хийх гэж байгаа ажил чинь судалгаан суурилсан байх ёстой шүү. Бодиттой үр дүнд хүрэх ёстой. Дээр нь танаа хуваарлах, одоо эх жил хуваарлах тэр мөнгөнд тэр мөнгөөр хамгийн сайн үр дүнд хүрж болох шийдлийг тэр мөнгөөр хамгийн сайн үр дүнд хүрж болох шийдлийг сонгох ёстой. Дээр нь тэр мөнгө шилэн байх ёстой. Ил тод байх ёстой. Агаарын бохирлыг бууруулах зорилго бүхий ажлын хэсэг одоо ямар хөө байдалтай ажиллаж байна? Бид нар өнгөрсөн хугацаанд 2 байнгын орон хамтраад 2 ч удаа хуралдсан 2 удаагийн зөвлөм засгийн газар төргүүлсэн. За нэг байнгын орооны хамтарсан тогтоол гаргасан. Эдгээрийг л нэхэж ажиллаж байна. Одоо яг ажил хариуцсан хүмүүсээс. Тэгээд цаашдаа улсын хурлын тогтоол гарсан. Агаарын бохирдол бууруулах зарим арга хэмжээний тухай. Энэ тогтоолын хэрэгжилтийг зүйл заалт болгоноор нь шахах, нэхэх, хэрэгжилтийг нь шалгах энэ ажлыг ажлын хэсэг бол хийж байгаа. Тэгээ энийг бол бас тодорхой цаг хугацаанууд нь болохоор дандаа хугацаатай үүргүүд өгөгдсөн байгаа болохоор хугацаанууд нь болохоор бид нар бас хэвлэлийнхэнд мэдээлэл өгөөд явна. Одоо би бол одоо хэд хэдэн удаагийн хурлуудад нь бол одоо ажлын хэсгийн ахлагчийн хуваар хэлсэн. За утааны асуудал нэг толгойтой болсон гэж ойлгож байгаа шүү. Байгаль орчны сайд, орчны бохирдол бууруулах үндэсний хороо нийслэлгээ 3 талд 3 төсөвтэй бие биенийхээ ажилд оролцдоггүй гэдэг юм уу өөр төслөлтөрүүд хэрэгжүүлээ явдаг байсан бол
Өнөөдөр орчны бохирдол бууруулах үндэсний хорон дарга нь байгаль орчны сайд тэгээд дэд дарга нь нийслэлийн байгаль орчин хариуцсан дэд орлогч дарга болчихж байгаа учраас нэг толгойтой болсон шүү. Хариуцлага бол маш тодорхой хариуцах эзэнтэй боллоо шүү л гэж хэлж байгаа. Ийх өнгөрөх 7 хоногт парламентаар агаарын бохирлыг бууруулахад чиглэсэн үр дүнтэй бодиттой ажил хийх, агаарын бохирлыг бууруулахад зарцуулж байгаа хөрөнгийг зөв захиран зарцуулахтай холбогдсон асуудлыг хилэлцэн зохих шийдвэрүүдийг гаргасан юм а. Энэ 7 хоногийн байгаль орчин хүнсөд аж ахуйн байнгын хорооны хуралдаанаар мал тооллого, малын тижэл, ургац хураалт, үйлчлэлтийн бэлтгэл ажил, хүнсний ногооны хангамжийн талаарх мэдээлэл сонслоо. Салбарын сайдын мэдээлснээр энэ жил төмөс улаан буудаг дотооддоо 100% хангах боломжтой болсон байна. 2018 оны ургацын урдчилсан балансаар 450.3 мянган тонн үр тариа, үнээс 425.8 мянган тонн буудаа, 151 мянган тонн төмөс, 95.1 мянган тонн хүнсний ногоо, 30.1 мянган тонн тосны ургамал, 86.3 мянган тонн малын тижээлийн ургамал тус хураа авахар тооцжээ. Ургац хураалтын ажил 9-р сарын 10-наас жигдэрч эхэлсэн 9-10 сард тариалангийн бүс нутгийг хамарч орсон бороо цасны улмаас хөндрүүлсэн нөхцөлд хураалтын ажлыг үргэлжлүүлж байна. Ургац хураалтын явц 10-р сарын 19-ний байдлаар нийтдээ 442.1 мянган тонн үр тариа, 160.1 мянган тонн төмөс, 91.8 мянган тонн хүнсний ногоо, 89.9 мянган тонн тижээлийн ургамал, 13.2 мянган тонн тосны ургамал тус хураа авснаар үр тарианы хураалт 75.3% үргэлжилж төмөс хүнсний ногооны хураалт дууссан байна. За энэ жил төмөс улаан буудааг дотооддоо 100% хангахаар ургацын урдчилсан дүн гарсан байна. Харин мал тооллого, үйлчлэлтийн бэлтгэл ажлын талаар салбарын сайд дараах мэдээллийг өгч байна. За 2018 онд Монгол улс 19.2 сая төл мал төллөж 18.2 сая төл хүлээн авсан. Одоогийн байдлаар Монгол улсад 84.6 сая толгой мал одоо намарчж байна. Аймаг орон нутгаас авсан мэдээгээр 2018-аас 2019 оны өвөл хавар улсын хэмжээнд 69.4 сая толгой мал өвлжиж хаварчих төлөвтэй байна. За энэ жил хадлан тижэл бэлтгэл аймаг сумдын төвшөнд 10 дугаар сарын байдлаар 79.2%-тай. За малчтын төвсөнд хадлан тижэл бэлтгэл одоогийн байдлаар өмнөх жилийн мөн ихтэй харьцуулахад 100 мянган тонн өвс, 20 мянган тонн ногоон тижэл илүү байгаа бөгөөд тооцоогоос нь хүчит тижээлийн хангамж хүрэлцүүц байхаар байна. Ашиглагдахгүй байгаа нөөц бэлчээрийг ашиглах ганта байсан аймагуудад усан хангамжийг нэмэгдүүлэх ажлын хүрээнд 2018 онд 17 аймаг, 2 отрын бүс нутагт 4.2 тэрбум төгрөгийн хөрөнгөөр 174 инженерийн хийцтэй худаг гаргах ажлыг зохион байгуулжээ. Улс бохирдуулсны төлбөрийн тухай хуулийн төслийг Улсын хурлын намрын чуулганаар хэлэлцэхээр төлөвлөсөн юм. Улсын хурлын өргөдлийн байнгын хорооноос улс бохирдуулсны төлбөрийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлтөд холбогдуулан иргэд төрийн бас байгууллагаас ирүүлсэн өргөдлийн дагуу холбогдох албан тушаалтнаас тайлбар мэдээлэл авахар хэлэлцүүлгийг мегмар гарагт зохион байгууллаа. Улс бохирдуулсны төлбөрийн тухай хуулийг Улсын хурал 2012 онд баталсан ч байгаль орчин аялал жуулчлалын яам уг хуулийг хэрэгжүүлэх журмыг батлаагүйгээс 6 жилийн туршид хууль хэрэгжээгүй. За үүний улмаас улсын төсөвт 5.4 тэрбум төгрөг төвлөрүүлж усны нөөц чанарыг хамгаалахад зарцуулах боломжийг алдсан. Түүнчлэн улсын хэмжээнд байгаа нийт 130 гаруй цэвэрлэх байгууламжийн ихэнх нь үйл ажиллагаа доголдол эвдрэлтэй байгаагаас жилд 120 сая гаруй шометр ус байгальд шууд хаягдаж туул хараа орхон хангал зэрэг голуудыг ихээр бохирдуулж байна. Тэгэхээр энэ ус бохирдуулсан л бол одоо төлбөр төлөх нь одоо энэ зарчмын асуудал. Энэ дээр одоо санал ихтэй байна. За сая Батбаясгалан дарга ярьлаа, тэр усыг бохирдуулсан усыг стандарт хэмжээнд нь одоо төв зөвлөх байгууламж нийлүүлж ивэл бас хөнгөлөлт идэвхжүүлнэ. Ийм одоо заалтууд бас орж ирсэн дээр баг. Энэ байгаа ч баг. Шинэ техник технологиг ашиглаад усаа хяналттай бөгөөд зохистой ашиглаа гэдэг шаардлагыг энэ хуулийн маань үндсэн концепц юм. Дээр нь өмнө нь ерөнхийн нэг стандартад байдаг байсан бол тэр бохирдуулагч бодисхийн хэмжээнээс хамаарат төлбөр нэмэгдэж байгаа юм асуудал. Энэ хуулийн бас энэ хоёр шалтгаан нь юу гэхээр хааж боохоос илүүтэй аж ахуй нэгжил сонголтыг өгч байгаа. Олон улсын эрдэмтэн судлаачид ойрын жилүүдэд манай улсын ундны усны нөөц хомсдох эрсдэлтэй байгааг хэлж байна. За улс бохирдуулсны төлбөрийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл нь бүх иргэн аж ахуй нэгжид хамааралтай. Усыг бохирдуулсан хэмжээний хэрээр төлбөр төлдөг тогтолцоог нэвтрүүлэх юм. За гэхдээ байгаль орчин дээлтэй экотехнологиг ашиглаж усыг дахин ашиглах саарал усны технологиг нэвтрүүлсэн бол бага төлбөр төлдөг байхаар зохицуулах юм а.
Энэ алт толборлагчтой яах гэж байгаа юм. Тэд нар чинь жинхэнэ бохирдуулагч нар шүү дээ. Голыг бүр ингээд өнгийн хөвгдсөн зүгээр шороо урсан явж байгааг бид нар мэднэ шүү дээ. Энэ нэмэлт өөрчлөлт өөрөө бас амьдралд нийцэхгүй яг аж ахуйн иргэдийн нуруунд дээр илүү дарамт өгчөөд харин уулуурхаа арш шир гэдэг юм уу эднэргээ ингээд өөр маягаар явчихад байгаа юм биш үү гэсэн болгоомжл их байл да 50-60% бууруулж оруулж ирж байгаа шүү дээ. Алт үйлдвэрлэгч холбооны олборлогч холбооныхонтойгоо одоо 2 удаа аль биесээр уулзсан. Байгаль орчны тухай хууль, ашиг нутгийн тухай хуулийг дагаж мөрдөж ажиллаа. Усыг дахин ашиглалаа гэх. Усыг хамгийн ихээр бохирдуулж байгаа хүчин зүйлс бол уулуурхан компаниуд юм. Эдгээр компаниудаас усны төлбөрөө авахгүй мөртлөө малчин тариаланчдыг ус бохирдуулагч хэмээн төлбөр ногдуулах зүй ёсонд нийцэхгүй байгааг иргэдийн төлөөлөл хэлж байсан. За хэлэлцүүлгийн үр дүнд хуулийг сайжруулах зарим зүйл заалтыг тодорхой болгож өмнөх халдаг давтахгүй тулд энэ удаагийн хэлэлцүүлгээс зөвлөмж гаргалаа. Одоо та бүхэнд зарим үйл явдлыг хурангуугаар танилцуулъя. Монгол Улсын их хурлын дарга энх болдод Япон улсын Фукуока хотын захирагч Йошимацу Матоки бараалхлаа. Японы баруун өмнөд бүсийн томоохон хот Фукуока Төв аймгийн Батцөмөр сумтай хамтран ажиллахаар шийдвэрлэж, зорилго чиглэлээ тодорхойлсон байна. Хог хаягдлыг боловсруулах, байгаль орчин агаарын бохирдлоос сэргийлэх, газар тариалангийн шилдэг технологи, арга зүйг нэвтрүүлэх зэрэг чиглэлээр хамтран ажиллахаар төлөвлөсөн байна. Өнгөрөх 7 хоногт холбооны бүгд найрамдах Герман улсын Бундестагийн гишүүн, холбооны батлан хамгаалахын сайд доктор Урсула фон дер Лайн манай улсад аль биесны айлчлал хийлээ. Айлчлалын хүрээнд улсын хурлын аюулгүй байдал, гадаад бодлогын байнгын хорооны дарга Содолыг улсын хурал дахь Монгол-Герман парламентын бүлгийн дарга Тэрвиштаг болон улсын хурлын эмэгтэй гишүүд холбооны батлан хамгаалахын сайд доктор Урсула фон дер Лайнтай уулзалт хийж хоёр улсын харилцаа хамтын ажиллагааны талаар ярилцаж санал солилцлоо. Улсын хурлын баасан гарагийн чуулганы нэгдсэн хурлаанаар нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэвэр, тэтгэмжийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, эрэг үргийн талаар эрх зүйн туслалцаа харилцан үзүүлэх тухай, Монгол Улсын засгийн газар бүгд найрамдах Хятад ард улсын засаг захиргааны онцгой бүс Хонконгийн засгийн газар хоорондын хилцээрийг сойрхон батлах тухай, ялтан шилжүүлэх тухай, Монгол Улс бүгд найрамдах Казахстан улс хоорондын гэрээг сойрхон батлах тухай. Монгол Улсын засгийн газар холбооны бүгд найрамдах Герман улсын засгийн газар хоорондын байгуулсан биологийн олон янзын байдлыг хамгаалах, ур амьсгалын өөрчлөлтөд дасан зохицох нь хоёр төслийн санхүүгийн хамтын ажиллагааны хилцээрийг сойрхон батлах тухай. Нийгмийн хамгааллын тухай Монгол улс бүгд найрамдах Польш улс хооронд байгуулсан хилцээрийг сойрхон батлах тухай хуулийн төслүүдийг баталлаа. Нийгмийн бодлого боловсрол соёл шинжилгээ ухааны байнгын хорооны гишүүд лавг гарагт соёл урлагийн байгууллагуудын удирдлагуудаа уулзалт хийлээ. Соёл урлагийн салбарын талаар авч хэрэгжүүлэх зарим арга хэмжээний тухай тогтоолыг хэрэгжүүлэхэд хамаарал бүхий соёл урлагийн байгууллагуудын удирдлагуудад уг тогтоолыг танилцуулах зорилгоор энэ уулзалтыг зохион байгуулсан юм а. Соёл урлагийн салбарт ажиллаж байгаа ажилчдын цалин хөлс, тэтгэвэр тэтгэмжийн асуудлыг нэмэгдүүлэх асуудлыг дээрх тогтоолд тусгасныг танилцууллаа. Улсын хурлын тамгын газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс бэлтгэдэг Улсын хурлын цаг тайм та бүхэнд хүрлээ. Амралтын өдөр айдахтаа сайхан өнгөрүүлээрэ баяртай үзэгчдээ.